2025 оны Монгол улсын нэгдсэн зүсүү хилцүүлэгдэж байна. Тэгээ эндээс бас олон шин зүйлүүд байна л да. Одоо ингээд төсөв батлахад чинь 600 гаад нэр төрлийн төсөл хөтөлбөрийг одоо ярьдаг байсан бол одоо энэ чинь 38 төсөв хөтөлбөр яригдэж байна. Үндсэн гол одоо том агуулгууд руугаа бас Монгол улсын төсвөө чиглүүллээ. Иргэд олон нийтэд уулзход энэ эдийн засгийг хөгжүүлэх энэ 14 мега том төслүүд энэ улс орны энэ татвар төлөгчдийн мөнгийг улс орны эдийн засгийн цаашдын хөгжил рүү зориулах энэ том реформын шинжтэй энэ олон зүйлүүдийг бол одоо бас сайхан дэмжиж бас тэр хэрээрээ хүлээлт байгаад байгаа юм. За өчигдөр төрөөс баримтлах мөнгөний бодлогын талаар баталсан. Инфляцийг 5-д нэмж хасах 2% баталсан. За энэ дээр нэг л эргэлзээтэй зүйл байгаа нь бидний эдийн засгийн хөгжлийг түргэтгэх энэ явцын хажуугаар магадгүй сарын дараа ард иргэдийн амьдрал руу хаалгаар шууд ороод ирэх нэг том эрсдэлтэй зүйл бол энэ дулаан цахилгааны үнийн асуудлын нэмэгдлийг инфляц дээр 1% нөлөөлөл үзүүлнэ л гэдэг ийм л зүйлийг бид өчигдөр ярьсан. Үнэхээр инфляцид энэ 1% нэмэгдэл байж чадах уу? Эсвэл эдийн засгийн хөгжлийн яам ер нь ямар судалгаа шинжилгээ хийж энэ одоо инфляцийнхаа төвшингээр нь тооцож байгаа вэ? Монгол улсад урд нь эмний үн нэмэгдэхэд валютын үн нэг жоохон хөдлөхөд нэмэгддэг, бензиний үн нэмэгдэх сургаар маргааш нь хүнсний завхууд дээр юм нэмэгддэг юм уус шүү дээ. А өнгөрсөн хугацаанд валютын нөөцийн хэмжээ нэмэгдсэн, валютын ханш бас тодорхой хэмжээнд бууж эхэлж байсан. За сайн муу хэлүүлж байгаа энэ засгийн газар бас шатхууныхаа үнийн өсөлтийг бас тодорхой хэмжээнд барьж чадсан. За одоо ингээд яг суур үнэнд нөлөөлөх энэ дулаан цахилгааны үн маань инфляцид бидний төсөөлж байгаагаас илүү нөлөөлөл үзүүлвэл яах вэ? Инфляцийн төвшөнтэй уялдуулаад бид төрийн албан хаагчдын цалин тэтгэвэр тэтгэмжээ нэмдэг болсон. Энэ нь 2026 оны төсөв дээр ямар хүндрэлүүд учруулах вэ гэдэг олон зүйлүүд байгаа учраас би энэ инфляцтай холбоотой зүйлийг асуугаад байгаа юм аа. Одоо энэ дулаан цахилгааны үнийн өсөлтийг инфляцид 0.8-аас 1% нөлөөлнө л гэдээ ингээд үзээд байна. Энэн дээр л би нэг тодорхой хариулт одоо авъя гэж ингэж бас бодож байна. Яагаад гэвэл ийм шийдвэр гаргахад маргааш өглөө нь талхны үн шингээд ороод ирэх байхгүй юу? Тийм учраас шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар гэдэг энэ байгууллагын статус өнөөдөр ямар байдалтай байгаа вэ? Үндслэхүүгээр үнэ нэмж байгаа. Хэдхэн аж ахуйн нэгжүүд хувилдаад нэмчихэд очиод торгуул тавихад өөдөөс нь дахиад ч нэмнэ гэдэг ийм л хяналтгүй уусан шүү дээ бид нэр. Тэгэхээр яг эдийн засгийн бодис судалгаан дээр үндслээгүй зүгээр суур үн, захилгааны үн төдий хувь өсцөн, дулааны хувь төдий өсцөн учраас манай бүтээгдэхүүнийг ийм болгосон юм а гэж хэлээ сууж хахад төр энэ дээр ямар хяналтын механизм, ямар хариуцлагын механизм байгаа вэ гэдэг дээр энэ эдийн засгийн хөгжлийн яамныхнаас би нэг тодорхой асууя гэж ингэж бас бодоод байна. Өнгөрсөн хугацаанд харж хахад дотооддоо үйлдвэрлэдэг гурилын үнэ бид хянаж чадахгүй төрийн хяналтын механизм байхгүй гурилын үннээс болоод 10 хэд нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үн суг устсан юм л хэцүү байдал байсан шүү. За эдийн засаг хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга эдшийн батгүй хариулна. 6 номер. За итерат гүшүүний асуултанд хариулъя. Эрчим хүчний үн тарифын өсөлтийн хувилрууд нь бол яригдээд байгаа. Яг эцсийн хувилр нь бол гарч танилцуулагддаг байгаа. А бизнесийн хувьд бол эдийн засгийн хөгжлийн яам дээр Дэлхийн банк бол бусад олон улсын байгууллагатай хамтраад хувилбар үр дээр нь тооцоол хийж үтсэн. За инфляцийн нөлөөлөл бол суур нөлөөлөл нь бол 25 онд яваад 26 он гэхэд үлдэгдэл нөлөөлөл нь яваад инфляцийн эрчим хүчний өсөлтийн тарифын өсөлтийн инфляцийн нөлөөлөл арилна гэж үзэж байгаа. А биднес анх макро эдийн засгийн төсөл дээр инфляцийг 25 онд төлөвлөжсөнөөс 7.5% болж нэмэгдүүлэлт тооцсон байгаа. Эндээ бол салбаруудын шинчилэл либералчлалтай холбоотой гарч болох үнийн өсөлтийн тооцоолыг оруулсан байгаа. За тэгээд инфляц маань зөвхөн яг энэ эрчим хүчний тарифын өсөлтийг дагаад нэг чиглэлдээ явахгүй шүүс. Монгол банк
мөнгөний бодлогын тохируулгаараа инфляцийг бууруулах чиглэлээр ажиллах ёстой. Тэгээд энэ бас макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, экспортыг нэмэгдүүлэх, валютын ханшийг тогтворжуулах, нөөцийг нэмэгдүүлэх зэрэг олон арга хэмжээний үнийн үр дүнд инфляци бас хэт өсөхгүй гэсэн тооцоолттой байгаа. За. За эдгээр төшөнд тодруулъя. Тэгээ яг таны наа тайлбар бол одоо төсөв яригдсан цагаас эхлээл яригдж байгаа ийм л зүйл л дээ. Өнгөрсөн их хурал дээр ч гэсэн гурилийн үнийн өсөлтийн асуудал яригдхад яг л ийм яам бол ийм л тайлбар ярьдаг. Би бол жоохон хөрсөн дээрөө буусан юм асуугаад байна танаас. Бидний та бүхний төсөөлж ирснаас инфляц шал өөрөөр нөлөөлөлт ихлүүл яах юм бэ? Энийг яаж хянах юм бэ л гэдэг юм асуугаад байгаа шүү дээ. Ийм хяналтын механизм байгаа юу? Монопол, хувилдах ийм зүйлүүд үйлчлээд ихлүүл яах вэ гэдэг юм асуугаад байгаа байхгүй юу? Тэрнээс яг таны энэ өсөлтийн хэмжээг барьж байгаа, за тэр гадаад валютын нөөц олон зүйлүүдийг бол өстөр мөнгөний бодлого дээр ч тэр олон зүйлүүдээр бид нэр ярилцсан шүү дээ. Наадах чинь бол олон сонсцоо тайлбар байгаа. А гэхдээ миний асуултын гол агуулга бол хэрвээ хувилдсан ийм нөхцлүүд үүсээд ихлүүл яах вэ гэдэг л ийм л зүйл байгаа шүү дээ. За үг хэллээ. За. За асуултанд Батхуу дараа хариулъя. Ер нь бол их хурлын гишүүний асууж байгаа асуултын нюансын сайн бичиж тэмдэглэж авчихад хариулаарай. За эдрэт гишүүний асуулт нэмэлтээр тайлбар өгье. Инфляцийн өсөлт нь бол биднес тооцоолохдоо шууд болон шууд бусаар хоёр дам нөлөөг нь бас давхар тооцсон. Гэхдээ энэ хувилбарууд нь өөрөө эцэслэгүү байгаа учраас эцсийн дүн хэлэх боломжгүй байгаа. Инфляцийн хуучин хэрэглэгчийн төлөө шударга өсөлтийн хэрэглэгчийн төлөө газар гэж байсан газар одоо манипулийн хэсэг газар болоод шатар сайд орж ганди харьяанд ажиллаж байгаа. Энэ агентлаг маань яг таны хэлсэн үнийг өсөх талаар гарч болох асуудал сөрөг асуудлууд дээр хяналт тавьж ажиллах хэрэгтэй байгуулга байгаа. Тэр байгууллагаас хяналтыг нэмж ажиллана гэж ойлгож байна. За одоо болно. За Пүрэвжийн ган зэрэг гүшүүн.